Яагаад ингэж намайг өглөө босонгуут ингэж загнаад унах уу? Үгүй, өөрөө л энэ өөрийгөө яачаад идэм мэдэг гэдэг байгаа зү. Үгүй, тэгээ яах юм? Аймар гоё хийсэн мэт дээ. Гоё байгаагүй юм уу? Тийм, энэ чинь гоё өвдөхөр гоё байсан юм уу? Өвдсөн чинь гоё байсан юм. Тэгэхэд гоё хийсэн юм уу? Би гоё хийсэн гэж хэлсэн мэт дээ. 10-аас 10 гээд. Ямар гоё юм бэ гэж зүнзэг хэлээ. За, эхлэе. Хүн босонгуут хэрүүл хийх тарах гэж. Юу яриад байгаа юм? Өглөө сэрээд л өвчин зурвал яриад ирүүлээд байгаа зү. За, эхлэх юм уу? Эхлэе гэдэг штэ. За. Та нар эхлэхдээ нэг хэрүүл ураг эхэлжээ л та. Харин тийм, чи их өрөө намайг Өвчин сэрэлтэй. Сайхан гэгээ сайхан өглөөний мэнд өнгөт орчлон мэнд сэрэлтэй. Тэр чинь яг өчигдөр өрөө болоод өнгөрөөд дууссан. Би өөрийгөө өнөөг л илаашруулсан шүү дээ. Илаашруулсан ч гэх зүгээр л хотод эцсийн чи шингэж байгаа юм шүү. Дараас бурч тэр Орос аваагаас юу ав? Нөгөө ходоодынхаа юм. За, 1 2 3. Hi guys. Hi guys. Дараа их чинь. Бүдэр. Тэр хөөрхөн болдог юм ажилласан байгаа. Яа зүйл хоёул нүрэ будаг байгаа учраас. Би нүрэ будаг, би нүрэ ч угаагаагүй. Өглөө босоод л бүр тэр чинь сайн миний нүр таталтаад. Гүн харсан чи арьс маань захлаатсан байдгийн. Хуурайшаад. Ямар юм шиг юм бэ? Харин тийм. Би бол байнга тос түрхэж байгаа ирнэ. Миний арьс бүр ингэж хуурайшиж байгаа юм шүү. Дараа энэ араа бүр ингэж голцоогдсон юм шүү дээ бараг. Яна хөдөө явж байгаад ирсэн юм шиг. Ямар хаашаа бэ? За, манайхаан би багадаа л хулцарч үзсэн гэж. За, манайхаан юу байцгаан сайн сайхан сэлэг гаж хоолоор ховж хоёр чихний хажуугаар шилжихээр юм юу вэ да? Аимшигтай. Аимшигтай. А? Аимшигтай. 50. За, юу хийж байгаагаа хэлээч. Юу юу ихтэй та бүхэн тэгэл өдрийг хамтдаа өнгөрүүлээ гэлээ. Та бүхэн одоо ингэж бүр ерөөсөө юу ч цуврал өдрийг өнгөрүүлцгээе те. Та бүхэн бас бид хоёр угаасаа л юм хөгжилтэй хүмүүс, тэгэл угаасаа л үргэлжил хөгжилддөг тийм үстэй, та бүхэн бас мэдэж байгаа шүү дээ. Тэгээд тэрнээс өмнө бид хоёр дөнгөж сэрээд одоо энэ нэг дөнгөж сэрээгүй. Дөнгөж сэрээд дөнгөж одоо хэдэн цаг болж байгаа? Тэр 10 цаг 30 минут болж. Ерөнхийдөө бол сэрээл хойлоо цаг гарan л болж штэ. I woke up at 9:30. А биш, 8:30. Almost. It's been couple hours. За, тэгээд бид тэр нэг холигтой юм хийж хэлээгүй л байна одоогоор. Пүдэ яг ганц хоёр юм хийсэн. Хийж шээлээгүй гэж авч. Энэ гэрийг чи 95% цэвэрлэж чинь би. Цэвэрлэж чинь. Тэгээд одоо бид хоёр гэрээ цэвэрлэнэ. Би харин гуйгаад намайг юм хийсэн чинь та унтаач. Яагаад босоод ир чинь би гэрээ цэвэрлэж чинь. Үгүй, би гэрээ цэвэрлэнэ гэсэн чинь ямар сони хүсэхгүй байна би таныг гэр цэвэрлүүлэх. Үгүй, надад ингээд яг хорооны тосог хөдлөхгүй тийм утсаа хот хийж явахад надад аймар амар байдаг байхгүй юу? Тийм нэрээ тий. Үгүй би өөрөө гэж хэлээд би хажуугаар чинь энийг цэвэрлээд дуусч чинь одоо. Үгүй, би дөнгөж цал хийж ууж 0 мөл бааш Харин тийм, тэгээд би таныг удаасаа гэж бодвол залбираал энэ чинь найлуул хурдан юм аа хичээгээл залбираал би. Удаан байгаасаа гэж. Намайг юм хийхээр бүр яах гээд байгаа. Яах тэгэл яхад үг хариг ойлгохгүй байгаа юм бэ? За, тэр чи яг ямар ямар муухай чихнээсээ цэцэн тэргээд ямар ямар сэжгийн юм бэ? Би бүр зөндөө л одоо удаа хайрлаж явлаа. Зүгээр сууж. Юу ч хийхгүй зүгээр сууж. Эц бөгөөс You're gonna гэмтэх. Тэхүү. За яг зүгээр зөөл аргаар л үзэл. Би энэ гэрийг дагаа тэгэл. Би энэ гэрийг цэвэрлэхгүйгээр хэлээч, цэвэрлэхгүйгээр гэж. Яагаад? Хэлээч. Яа, энэ цэвэрлэх. Пүүдэ дүүдээ саад болохгүйгээр. Пүүдэ дүүдээ саад болохгүйгээр. Утсаа ухаад. Утсаа ухаад. Томато хэвтэж байя. Хэлээч. Томато хэвтэж байя. За, ингээд ам цангаар өргөж байна. Йой. Ямар хийж үжигэл юм бэ? За, бошуулаа. Би юм хиймээр шүү дээ. Юу хийх гэдэг хийх юм юу ч яахгүй өрөө чинь. Зүгээр энэ кофе мофе уудаг юм, хөгжилдөг юм уу, гүйдэг юм, бас хэсэг эргүүлдэг юм уу, яадаг юм. Энэ юу яа? Өөр чинь нэг ажил байна. Энэ тэр кодгийн самыг авч гараад кодыг заац самчаад ороод ир заа юу. За, энэс илүү том нөгөө нохойнд нь тааруулж гэдэг шиг чи нохон хүн хоёрт нь тааруулж үүрэг даалгавар өгөөд тийм. За. Битгий дэмэрээ дээ. Хувцас ундраа угаа. Йоо! Угаана штэ, угаана, би хамт угаана гэсэн штэ, энийг хамтдаа буулгаад угаана. Тэр бол Яа, миний нүдээ нээхээр л ядраад байна би. Самбас маань ихтсэн юм шиг байна. Сүүлийн үед нүд маань их ядрах боллоо. Энэ том сармагтай хүмүүс чинь яаж амьдардаг хүмүүс вэ? За, одоо ярьсан гэрээ нэг харуулах заа ямар хуу байр байдал төвшөнд байгааг харуулъя. Extremely хөөрхөн болчихсон юм шиг байх юм. Хамаагүй extremely хөөрхөн байсан зүгээр штэ. Тийм үү? За. За. Энэ extremely хөөрхөн гээд миний 95. За ингээ хогны ут. Тэгээд хараа ингээд хог мог замбраа замбраа. Харуулаад өгье. За ингээд дитэл. Энэ хараа өчигдөр миний хийсэн гайхамшигтай кимчижийг ингээд жоохон илүү гарсан. Халаагаад идье гэсэн чинь бүүдээ маань бид хоёрын ёс зүйнд ийм юм байхгүй гэдээ уурлаад. Уг нь солиорсон угаасаа кимчижийг амар гоё байсан ч гэсэн ходоод нүгдэд байгаа. Наа чи өчигдөр амар орой хийсэн шүү дээ. Нөгөө хүмүүс home tour хийгээд идэх юм билээ. Ингээд home tour. Жоохон заваан байна. За. Болчлоо. Би яагаад энд унтсан бэ гэвэл Кодитой унтахаар харшил хөдлөө пүүдээ цонхныхон доор намайг зайлуулаад хэвтүүлсэн байсан. Тэгээд юу зайлуулаа би хажууд унт гэсэн чинь би явлаа мовлоо явдаг байсан. Үгүй чи намайг өөрөө цонхноос зайлуулсан байсан шүү дээ. Зарим нэг нууж хаах хэрэгтэй юм байгаа биш үү? Байхгүй байхгүй зүгээр. За ингээд нэг иймэрхүү л байна да. Ээжийг ирэхгүй нь ч. Илүү кодыг харуулъя. Кодыг. Тэр ирэхлээ л дээр. Та нар кодигийн богцыг үзсэн үү? Кодигийн богц unbox үзсэн үү та нар? Тэ? Ээжийн өхний хүүх юм. Тэгээд энэ талын өрөө нөгөө манай нийт ортой өрөө маань. Хүүшээ манайхаа энэ орыг заръя л та та нар авал та хэцүү юм би. Дараа энэ хараа өөрийн чинь энэ сандал дээр хонуулсан хувцас. Үгүй надад чи хараа би хийн цэвэрлэгээнд өгье гээд ингээд тавьсан байгаа. Авч гараад нэр хажуугийн хиймд өгчт юм билүү? Аа бас яг уу. Тэр угаалга цэвэрлэгээний юм дотор хийж болно ч тий. Ис манайхаа энэ нараа нөгөө миний оюут. За энэ ор бол шүү дээ манайхаа жоохон зар сурталчилгааны юм чи нэг яваад хаач. За та бүхэндээ гэж хэлэхэд ерөөсөө олон толон хүний гар хүрд дамжаагүй. Би ерөөсөө нэг 2-3 удаа л унтсан байх. Ерөнхийдөө бол би өөр ингээд эхлэе дахиад яг гоё ингээ юу хийх хэлэх гэж байгаагаа эхлэе за. За явлаа. За. Сайн байцгаана хүмүүст үзэгчид ээ та бүхэндээ татгалзахын аргагүй саналыг тавих гэж байна. Энэ орыг та бүхэн ердөө л хэдээр зарах юм? Үнийг DM-ээр. А? Үнийг чатаар. А за үнийг чатаар асуугаараа бид тэр ярилцаж байгаа тэгээ хэдээр зарах уу гэдгээ бас тохиролцоо тий. Энэхэд ерөнхийдөө бол 800 доллараар авч ирсэн байгаа. Тэгээд ерөөсөө нөгөө Монголоос олон хүмүүс ирээд аав ээж маань ирээд унтаж хэвтэх газар болоод ор авсан байгаа. Тэгээд өнөөс цаашаа нөгөө хэрэглэгдэхгүй бид хоёр одоо яах юм. Энэ ингээ шөнөжингөө одоо ингээд унтаад яваад байхгүй учраас бас илүү тусдаа бас нөгөө зай май гаргахын тулд бас удахгүй бас нүүх байгаа учраас бид хоёрт одоо илүү их юм хэрэггүй болоод. Тэгээ хараа нөгөө усны хамгаалттай юм нөгөө нэг mattress cover. Тэгээ ор маань хамгийн гол нь манайхан шинээрээ энэ цоо шинээрээ хамгийн гол нь аймар сайн энэ доод талын тэр фрейм рэм 4 500 долларын фрейм шүү дээ. Тэгээ энэ юу дээшээгээ ингэж өргөж мөргөх юм билээ бас. Тэгээ манай Чикагод байдаг хүмүүс ийм юу лээ queen size-ны ор хэрэгтэй бол бид хоёроос аваач шинэ ор байна. Бараг аваач ээ танд гуйя гэж. Тийм тэгээд 1000 гаруй долларынхоо тэгээ аймар хямдхан өгнө бараг л үнэгүй шахуу өгнө. Бид хоёр лөө бичээрэй please. За рекламын орон зай дууслаа. Айгуу тийм үзэсгэлэн гоо хөөрхөн охин хэлж хийсэн маш цэвэрхэн хэрэглэж хийсэн. Илүү дутуу янз янзын. Үзэсгэлэн гоо охин хийм бол хэн бах энэ гэрт ганцхан л үзэсгэлэн гоо охин байгаа шүү дээ. Of course. Охин бид хоёрыг хийж байгаа юм уу те? Охин бид хоёрыг. Өө хоёр яах вэ үзэсгэлэн гоо охин эгч хоёр шүү дээ. За. Хүүе яна энэ нөгөө манай энэ жоохон юмаа овоол шийдэх хэсэг байгаа. За. За ингээд за ямар ч нэг гэрээ харуулчлаа тэгээд одоо цэвэрлэгээний ажил хийгээд тэгээд буцаад орж ирье. Зүн. За. За нэг хэсэг хийж байгаа л. За гурвуулаа олж авсан. Пумпрыг оруулаад ирсэн бүгдээрээ. За сайхан гэр орноо цэвэрлээд ерөнхийдөө бол 90% орлоо. Тэгээд худтайгаа бол бас манай охины нөхрийн Манай охины нөхрийн ээж. Тэгээ манай охины нөхрийн ээж нь байгаа. Тэгээд Одоо худ ураг удахгүй болох ч байгаа одоо яс барьж орж ирээд одоо охин маань одоо гуугаач ээ гээд одоо бүр өөртөө хэлсэн. Удахгүй одоо коди маань бас сормоо их баха. Тэгээд бид гурав одоо дасгалыг орж балбах гэж байна. Тийм тэгээд Пумпар маань бас ойрд бас зах замбраагүй идсэн гэж энэ битэрийн бичлэгийг үзээд. Тэгээд бас зах замбраагүй идсэн. Одоо тэгээ ерөнхийдөө бол үнэнээ хэлээч чи. Тийм байхгүй. Тэгээд. За яасан бол? За дуугаа байж гараач. За тэгээд жимийнхаа хувцсуудыг өмссөн найз өнөөдөр ямар шорт өмссөн юм? Lululemon шорт өмссөн байна. Бүдүү өмссөн. Gymshark өмссөн байгаа. Дээгүүрээ Ала өмссөн байгаа. За энэ бол Gymshark, энэ бол Aritzia. Найз дээгүүрээ random бодолк. Аа, Lululemon. За найз өнөөдөр Lululemon-ээр хослсон байна. Дүү бол Shark болон бас Aloe-гоор хослсон байна. Тийм, тэгээ би бол бас Shark болон Aritzia-гаар хослсон байна. Тэгээд бариу мариу юм өмсөгч юг болчихжээ. Тэг ингээ гэц ингээ тултаад яг ингээд ойрд бол би бүр бариг өмсөх ингээ санаа зов. За тэгээд манайхаан жимээ орж байгаа би. Тэгээ өнөөдөр ямар өдөр юм гэсэн чинь найз маань мөрний өдөр гэсэн. Мөр day байгаа. Тэгээ бид хоёр бол Monday үргэлжлж хөлний өдөр байдаг. Хөл бүксний өдөр байдаг. Тэгээд орж сайхан бүкс хийя бүгдээрээ. За бүгдээр 200 г бүкс 250 г болохын тулд зүтгэнэ бас тий. За за. Үү. За худ урагтайгаа бас coffee date хийсэн байгаа шүү. Бас. Эли би нэг мөрөө нэг гоё болж байна уу хараад тах юм л та бас. За хүмүүс тэгээ яг ингээл дараагч гэл та нар дараагч л гоё гэж боддог. Яг би муугаараа зүгээрээ зүгээр. Миний мөр бас дэжгүй байгаас тий. Зүгээрээ зүгээр яг би одоо яг ингээл намайг болохоор хүмүүс юу гэдэг вэ гэхээр харласан байна, бурласан байна, цайрсан байна гэж. Манай пүүдээ аймар хөөрхөн гэж ярьдаг штээ. Шал худлаа та нар худлаа. Хүй, пүүдийг та нар хөөрхөн гэдэг те намайг хөөрхөн гэхийн хажуугаар. Аа. За оръё guys. За guys, бид хоёр би за guys гэж хэлчихсэн шүү. Тийм үү? Бид хоёр сая жимээсээ дөнгөж орж ирээд шууд гар мараа угаачаад айгүй хөлсөж чинь яг 4 цаг болж байна. За 4 тийм 3:40 болж байгаа шүү дээ. Яг 2 цаг жими балавчаад орж ирлээ. Гэхдээ гэхдээ балавчаад гэж ярьсан чинь хүмүүсээ буруугаар сонсоод тэгж ярьсан илээ тийм балбах гэдэг ярьж байгаа чинь балбах. Энэ талаар гарч өөр газар зогсолоо бас нэг. За үрцэг идэх үү? Тэгээ хамаагүй лээ. За бүгдээ ийм хоол хийсэн байна. Пумба Аймар гоё. Орж ирж бид хоол хийгээд одоо бид нар хоолоо идчихээд эрч хүч орж аваад хүнсээ авнаа. За сайхан хооллоорой. За сайхан хооллоорой. За энэ бол юу юу вэ гэхээр уураг байна. Бага зэргийн cottage cheese салат. Салат ч одоо бүү эслэг байгаа шүү дээ. Тэгээд энэ бол нүүрс ус будаа. Окей. Энэ бол манай намана найзын маань байнгын иддэг кимчи. Идсэн чинь гоё юм билээ. Энэ бол Орос дэлгүүрээс, Украин дэлгүүрээс авсан. Энэ нөгөө мөөг аймар гоё. Мөөг болон Монголд байдаг огурцоо. Зя. За сайхан хооллоорой. За бид гурав сая хоолоо балбачаад Одоо дараачихын юмыг балбахад бэлэн болоод байна. Тийм, тэгээ би нэг хальт энэ нөгөө батганыхаа энэ аймшигтай сорвинуудыг нэг хальт даръя гэж шийдээд байна. Тэгээд бид гурав одоо гараад нэг жоохон хүнс мүнсний юм аваад тэгээд бас өөр яаж хөгжилдөж болох нь бас харъя гэж шийдлээ. Ямар тал дантай шин тэгж байна те. Нэг юм бодоод байгаа юм шүү. Харин тэ аль хэзээ яг бодчихсон байдаг шүү дээ. Бодоогүй. Тэрийгээ тэгээ айгүй смүүт хэлсэн чи юу ч бодож байна энэ тэр гээд аймар гоёор смүүтээр хэлдэг. Гол голаал. За тэгээд хальт бэлэн болцгооё guys. Хөш миний үс тэгэхдээ бүр нээрээ ингээд урт болцсон юм тий. Би бүр Аа. Вау. Би бэлэн G V E R гэсэн. Юу гэсэн 748-аар авна гэж шээ. Хүү ямар гоё юм. Харин тийм ямар wow wonderful. Хүү авал тэгвэл чамаар авахуулж ил да. Харин тийм. Тэгэл та we will let you know. Дараагийн нөхөр цэрэг хүн байдаг. Америкийн цэргийн хүчинд зүтгэдэг хүн байдаг. Тэгээд найз маань нөгөө энэ ч цэргүүд тийм тусгай албаны ажилчид чинь одоо нөгөө нэг юм хөнгөлөлт урамшуулал тиймэрхүү юм байдаг байхгүй. Тэгээд тэр цэргийнх нь одоо хөнгөлөлт нь бид хоёрын сонирхож байгаа камер таксгүйгээрээ бас байна гэнэ. Би яг сая бокс аим бокс ажиллаж байгаа бодлоо шүү дээ. Яана дараа нь яг алуулах чи. Би бас өөрөөсөө аймар зэчилж. Баг бүр ингээд. Бараг яриад байгаа юм шиг үү тий. Чи ингээл гарчих юм уу те? Би дээгүүрээ нэг өөр юм өмсөж. Үгүй нүрээ. Тэгээ тэгээ. Би болохоор жоохон влогон дээр аймар халтар харагдаад байгаа болохоор хальт. Би нарны цэцэг түрхэцэн. Би бас саяхан өөрөө өөртөө уран бүтээл хийгээд энэ хамраа шалблаад хөмсгөн дээрээ шалблаад ингэ гитэн хүн шиг. Одоо тэгэхдээ удахгүй гайг болоод. Тийм учраас ингээд тальт concealer оор би энэ нөгөө нэг юм Rare-ийн concealer авч үзсэн. Тэгсэн чинь ямар юм ажиллаж байна? Айгүй дэжгүй юм байна. Төв тавьжээ. За guys, гэс хувцас сэлж өмсөөд. Тэгээд за аймар жалэр хэвчээ даалж өгч юм да. Мэ та хоёр хөгжилт чи би дээгүүр солиж байгаа. За. Хөгжилдөх үү? Юу авах гээд байгаа юм бэ? Намайг бүр хүмүүс айгүй урттай болсон тэгээд байгаа байхгүй. Юу гэдэг гэсэн үг? Миний хувьд аймар урт болсон. Тийм. Би одоо өөрөө шигчэл болчиход баг боллоо нэг юм. Миний хувьд чам шиг байсан шүү. За дуугаа гараа хүмүүн. За юу ячи? Нэг ийм их зүчдэг юм лөө? Бас эмхтэй хүн юм бэ те. Нэ чи зүгээр юм. Тийм байгаа биз. Дараа энэний мөнгөлийн юу л алтлыг нь зөвхөлдөг. Тийм. Яг ингээ бодсон чинь яг надад мөнгөлөг нь илүү их зөгтөх юм бэ зөгтөх юм бэлээ. Яг алтлаг юм зүүдэг л те. Тэгтэл Тийм угаар хэрэг. Thank you so much. Тэг болчихлоо шүү дээ. Аа нэрсээс түрхч би нэр шинэ нэртээс авсан шүү дээ. Яг нөгөө Burberry. Тийм хоёулангийн ижилхэн. За болчлоо. Гэхдээ би нэг юм түрхэхээр шийдэ. А би бараг өмсөх юм олж өгсөн юм шиг. Эдгээр хураачих юм өгч. Ингээ явах юм уу? Тийм. Энийг ингээд Энийг орхиж जैन. За тэгээд байнга зүүдэг юм зүүцгээе. Би үсээ бас самдаг болсон байгаа. Ямар мундаг. Бөө яна яагаад энд яагаад Ширэлдэг болсон юм. Ямар балай юм бэ? Чинээшээ хорооч. За ингээд бид гурав манай бүлэмгийнхэн бүлгэмийнхэн Бүлэмгийнхэн. Би яг нөгөө нэг юкр бүлгэм гэж ярьсаар байгаад яг ингээ олон тон дээр ярих нэг эвгүй яригдаад байгаа биз. Яна за одоо ингээд ярилцаж авъя. Гурвуулаа хэт хөгжилдөж болохгүй заа юу. Би ингээ маш сайн дарах хэрэгтэй. Нэг л дарах. Билүүр. Аа юу худлаа хэзээ ч үгүй гэдэг хүн үгүй гэдэггүй хүн чи штэ бас. Кейк. Манго кейк гэдэг гинүү? Хүмүүс идэв. Матча матча. Яана энэ ямар аймар хэцдэггүй хүмүүс бэ би бас. Чи хоёул ерөөсөө гурвуулаа айгүй томоотой байх хэрэгтэй заа юу. Гурвуулаа одоо турж байгаа за. Билүүр билүүр билүүр. За одоо гарах уу? Тэгээ. За. За. Яг бид гурав гараад ирсэн. Гадаа ер нь бол өнөөдөр 80 гарan гэдэг чинь хэд гэсэн үг Одоо өнөөдөр бол Монголын Цельс градусаар бол 28 градустай унжиж айгүй тийм зуны сайхан сүүлийн дулаан өдрүүд бол одоо явагдаж байна. Одоо энийг ашиглал гурвуулаа одоо бас хөгжлөх хэрэгтэй тий. Тий? Яг цаагаараа нэг юм хэлээд. Үгүй зүгээр л гоё яагаад зүгээр л гоё л байна да. Цаг агаарыг хөгжилтэй л гэж байна шүү дээ. Яг тэгээд одоо ямарсан бид гурав Trader Joe яваад тэндээс юмнуудаа аваад дэлгүүр орох ажлуудаа эхлээд дуусгачаад тэгээд орж ирье. Тэгэх үү? Аа? Дэлгүүр орох ажлуудаа дуусгачаад тэгээ бичлэгэндээ орж ирье. За. Би ойлгосонгүй. Гэхдээ ойлгосон юм шиг жүжиглчихлээ. Пумби өглөө чинь би Пумбиг юу гэж дуулдаад билээ? Пумбар. А тий пумбар гэж дуудсан шүү дээ өглөө нэрээ. Өөш Пломбир гэж зарим мэдэх үү? Жоохон байхад аймар идсэн. Орос Кружава энэ тэр гээд. Мэднэ шүү дээ. Кружава, Пломбир, так держать энэ тэр гэдэг шүү дээ. Чи одоо энэ Украин дэлгүүрт байгаас. Тийм үү? Үгүй идэж байгаа юм. Оо. Хэзээ гана хөгжилдсөн. Тийм шүү дээ. Хэзээ хөгжилдсөн яг тэр заримгаар Харин тий. ганцаараа. Энийг ганцаараа хөгжилдсөн л байгаа юм байна л да. За ингээд нөгөө ажил хичээл маань тараад энэ хавиар жоохон түгжрэлтэй байна бас. Аймар түгжрэлтэй байна. За бид гурав бол яаж хөгжлөхийг бол та бүхэн бас тааж мэдшгүй. Хүнсний дэлгүүр л орно яг уу. Баруун эргээд ямар хөлөөр байгаа биш. За дэлгүүр дээр уулзах уу? Аа. Бид бүгд явж байна. Тэр чинь нөгөө ягаан гахайгаа урдаа тавьчихсан байгаа. Энэний нэр гэхдээ юу гэдэг юм бол түрүү нэг хүн нэр хэлээд байсан тий. Тийм нэрлээд байсан шүү дээ нэг нэрт. Манайхаан энд бол ер нь ингээд Халлоуины уур амьсгал, намрын уур амьсгал нэгэнтээ эрчийг авсан байна. За бид Trader Joe дээр ирсэн чинь pumpkin-ууд нь гараад ирсэн байна. Хөөх ямар хөөрхөн юм бэ. Хар даа. Ямар сонирхолтой ийм олон төрлийн байдаг юм уу? Гоё. Үгүй энэ батгацсан юм байна. Батгацчих. Pumpkin-ууд найл хэзээний гараад ирчихжээ. Ямар сонирхолтой юм бэ. Үгүй ийм олон төрөл. <gasps> Хөш би ийм анх удаа харин аймар гоё тий. Анх удаа ийм олон төрлийн ийм юм тарж байна. Эд нар ямар муухай юм бэ пулцуутай. Баах. Эд нар яг айгу царайлаг юм биш. Тийм байна. <gasps> Энэ цэцэг ямар хөөрхөн юм бэ энэ хараа. Тэгээд Үгүй хоёрыг аваа. Нэг газраас л юм авах юм уу? За хоёулаа нэг их юм авахгүй шүү дээ. Юу авах гэж төлөвлөөд байгаа юм? Хоёрыг аваа энэ тэр гээд бүр Банана авна гэнэ. Тэгээд кофений creamer авна гэнэ. За. You're welcome. Ямар аймар гоё үнэртэй юм бэ? Бүр аймар гоё үнэртэй юм аа. За Starbucks орж ирж People always do it the other way, so I would get it. өөрсдийн гач хүслийг хангах гэж байна. Хөгжилдөх гэж байна. Тийм. Sucks even worse. Юу ах юм? Энд орж болно ш. За гадуур хүснүүдэд танилцуулга явъя. За нөгөө нэг та бүхний мэдэх Домогт байнга балддаг. Топ үнэгүй гэж. Тийм энэ үнэгүй нэр нэр TikTok shop-аас нэр үнэгүй аваад тэгээд Энэ нөгөө нэг Арицаг нөгөөх Байнга блогон дээр ярьсан байнга өмсдөг баг нөгөө баг өмхөрдөг бол өмхөрөр л тэгээ угааж байгаа шүү мэдээч of course. Миний энэ гэхдээ бас Арицагийнх за юу. Тэгээд бас баг миний баг бүх влогон дээр байдаг хаа. Найзынх бас л өвлөл юм гэж. Appreciate it. Уг энэ Shark. За. Shark. Энэ Арица. Аа. Сайхан материалтай үнэхээр сайхан материалтай. Би энэ нөгөө юмыг унтраач за. Үгүй тэр ахын сахал баг миний ам руу яваа орчлоо. Хэний? За. Аймар загварлаг юм шүү дээ. Сахал нь бүр ингэ загвар ич. Тийм шүү дээ. Энэ дуу яваад байх юм. За унтраач. За энэ болохоор миний авсан уух юм. Дээрээ cold foam-той латте. Миний brown sugar cortado гэнэ. Найз бараг хоол авсан. Чи над руу ойртчих. Strawberry. Би ингээд харуулъя. За одоо ууж үзээд 10-аас оноо өгье. 10-аас 10. Ингээд тавьчих. Зургийг авъя. Би помпагийнхыг л амсаж үзмээр байна. Би ч гэсэн. Аймар гоё. Аймар гоё. За. Би энийг амсъя. Окей, нэг их ч гэсэн аймар гоё юм биш үү? Адис. Яс Ямар гоё юм бэ л гэж бодсон. Аймар гоё юм бэ. За. Би ч гэсэн заримдаа ийм л хүсдэг. Би ч гэсэн ийм хүсдэг. Минийх авч үзсэн мэт хоёр brown sugar-тай зүгээр Би угаасаа мэднэ. Аймар гоё хөөрхөн байгаа зү. Very cute. Энэ соруулны хэрэггүй юм байна. Яагаад тэгэхээр Cold foam ууж чадахгүй. Тийм. Do you dream of? За одоо энд нэг хажууд нэг дэлгүүр байна. Тэгээ тийшээ орж хөгжилдөх гэж байна бид гурав. Би энийг хачаад өгье за. Гадаа бүр үнэхээр аймар гоё н одоо градусаар болохоор байна шүү дээ. 25 градустай байна. Йоо ямар аймар гоё юм бэ? Дараагийн 10 хоног ийм гоё юм гэж боддоо та нар. Зун дуусах болоогүй гэж би та нарт хэлсэн байх аа. Эд нар ямар аймар хөөрхөн юм бэ? Энэ миний төрсөн өдөр юм. Рекорд хийж болох юм болов уу? So cute. Hi. Can I record here or not? Yes, you can. Okay, thank you. Be careful about the other customers in here. Okay, yeah, I will. Thank you. Мөө юу хөөрхөн Болно те? гэнэ рекорд хийж. Энэ ямар аймар хөөрхөн сонирхолтой юм те. Энэ Christmas-ийн юм хөөрхөн юм би. Гэтэ иймэрхүү юмнууд бүр бузрын үнэтэй байх юм те. 30 доллар ч гэсэн. Энэ 30 доллараар 3 муужиг авах уу би? Бүр яг ийм 3 муужиг. Хүй энэ нөгөө Макконегийн эвдрэх юм машин биш үү? Наа чинь бүр юу бараг 60 доллар юм шиг. Юу юм царай. За хүч гурвуулаа би дээ. Тэр би. Энэ яг бид хоёр юм Хөө биш. наадах чинь ямар хөөрхөн хэдэн 23 доллар Хүч юм уу? дээрийг хараа идэж шүү дээ. Ямар Яаж ямар хөөрхөн юм бэ? Бид гурав бараг энэ гурав юм биш үү? Би цагаан шүү. Үгүй би цагаан. Оо за би хар бороороо хар борнуулъя за. Би хар бороороо хар борнуулъя за юу. Та хоёр шитаангүй байна. Оо яна ой Синдерелла гэсэн чинь шулан биш юм шиг байх юм. Энэ би энэ гэсэн чинь лом мом барьсан. Яна ямар ямар зэвлэг юм бэ? За цаашаа. Энэ хараа энэ нэг сүнстэй хүүхэлдэйн киноны гурван сүнс мүс юм шүү. Йоо ямар ямар Оо, энэ үхчихсэн ногооныг би 30 доллар авах юм уу? Тэгэл хөөрхөн л юм биш үү? Яг эднэр тэгэл угаасаа авдаг л та. Ямар ямар хөөрхөн юм бэ? Би хязгааргүй мөнгөтэй болчиход эднэрийг авна. Одоохондоо ийм юм дүүрэх мөнгө алах гэж. Одоохондоо бол би юм бодооч ирэхгүй. Яа, үнийг харсан чинь бүр Йоо ёо. Биш энэгээр бараг хэдүүлэнгийн үнэтэй харсан юм байна үгүй юу? Биш, ерөөс шинэ жилийн мод мод гэсэн зүгээр энийг авч за энэ бас хүчрэхгүй байх таа бараг. Энэ бараг харагдахгүй юм шүү дээ эднэр бараг тэгснээ 17 доллар. Юу, энэ усыг хараа. Энэ ус энэ модыг бүүнээр мөнгө цуглуулж аваад хүчрэхүү. Оо яач юу? Энэ ямар ямар хөгжилтэй хөөрхөн дэлгүүр вэ? Christmas-ийн гараад Энэ одоо юу вэ? Ямар хөөрхөн. Хурууч юм шиг бараг. Юу Харин нусаа. эднэр ямар хөөрхөн юм те. Монголд нэг нөгөө багшийн тэдийн тэр хавийн дэлгүүрүүдэд нэг иймэрхүү юмнууд зардаг те. Яна ямар аймар хөөрхөн энэ ямар аймар хөр. Хараа ингээл дурсгалын энийг ингээл аваад үхнэ шүү дээ. Одоо хөөрхөн юмнууд зардаг дэлгүүр юм. Өөр өө энэ ингээд хараа дүүрэн Гринчнүүд шүү дээ хараа. Хөөе бүгд эдрийг хараа. Ямар аймар хөөрхөн юм бэ? Энэ ногооноо могоноог үнийг нь бол хараад хэрэггүй бах те. Өө энэ чулуу зарж шít. Нохойтой аяга шүү дээ энийг хараа. Энийг хараа. Энэ хараа. Ямар хөөрхөн. Зүгээр энэ чулуун дээр хараа ингээ юм хийчихсэн. Энэ бизнесийг бас сэтгэж байгаа шүү хараа. Чулуун дээр ингээд юм бичсэн байгаа байхгүй. Гэтэ энэ хараа customize хийгээд өөрийнхөө нохойг яаж болд юм шүү. Юу Did I fart on in this car? Maybe гэж. But you opened it and checked, that's worse. Ийм юм аваад ирнэ. Надад намайг бүр дээрлэхэд байдаг нь бас. Яах вэ ямар валюр Юу валюр гэж юу юм? I don't even know what's value, you know. Do you know velour? Who said it? Үзэн ш та. Аим шиг кино юу? Аим шиг киног чинь болзоонд явах гэж байгаа залуутайгаа үзвэл гоё гэж байгаа шүү дээ. Аа гэж булчинд нь очнаа л даа. Яна аа айгаад байна гэсэн нөгөө залуу нь айгаад наалдаад ичвэл яг уу. Тэгэж бүр үхжээ. Би чамайг хамгаалах гэж ирээгүй шүү новш минь гээл тэгэл. Яана би нэр аал зүгж аал залж өгдөг нь болчвол яана. Энэ дугуйтай хүн ямар саагүй хүү вэ? Харин тийм ээ. Ийм аймар олон ийм аюултай машин дугуйтай. Хүүхдүүд минь ээ дугуй мугуй битгий машин замаар унж яваарай. Аюул гэмтэл ихтэй шүү. Нар жаргах цагаар гэж дуу мэдэх үү? Чи намайг аа гуйдахургүй минь намайг на Бид хоёрыг ингээ vlog хийгээл янз бүрийн юм идэхээр Пумба ер нь бол Пумбар яг дандаа тэр чи олж идсэн, энийг чи олж идсэн гэл тэгдэг. Тэгээ өнөөдөр бид гурав одоо хамтдаа бас хөгжилдөхөөр шийдээд нэг хөгжилдөө явж байна. You don't have one? Do you want one? Oh, it's okay. It's okay биш л вэ? Гүү хэрэггүй арай. Пумбар гол ороод ирж. Одоо би гурлаа хийцгсэн гэлээ. Вэлүр. Ямар аймар гарууд вэ? Би үнэхээр ойлгохгүй байна. Юу яриад байгаа юм би? Бид гурав элемтэй охоо. Вэлүр идэх гэсэн биз. Ер нь жимс жимс яг уу аймар сайн шүү дээ эрүүл мэнд. А манго юу? Oh, of course. Манго эрүүл мэндэд сайн гэсэн. Тураадаг гэсэн. Аа, тийм үү. Ямар мундаг юм бэ? Бас лимон. Лимон бэ? Бас банан бэ? Банан жоохон даргалуулдаг гэсэн. Тэгвэл лимон бэ? Лимон тураадаг. <laughs> Мандарин. Мандар бас гоё байсан тий. Мандарин гоё гэсэн тий. Тийм, бас тэр лимон Та бүхэн бас энэ эднэрийг лимон мандарин яриагүй гэдгийг бас мэдж байгаа байлгүй дээ. <laughs> Энэ хоёр одоо намайг түрүүнээс хойш ингэж тамлаж энэ мандарин, лимон, манго идэ гэж ерөөс. Яа самсан бэ? Ерөөсөө идэм идэгээгүй. Бид хоёр зүгээр л ярилцсан. Аа, тийм үү. За одоо яачих юм тэгвэл? Яаж мэдэхгүй тий? Хоёлоо гэрээсээ алах зүйлээр хүсдэг. Аа, of course. Гэрээсээ алхвал ойрхон гэнэ. Хаашаа алхах гэж байгаа юм бол жимсэн дэлгүүр үү? Эрүүл мэндийн смут хийж уу. За, нар бол үнэхээр сайхан шарж ээж байна. Сайхан зуны сайхан налгар өдрүүд. 9 сарын 13 4 болж байхад одоо ингээд ийм сайхан. Монголоор бараг л 30 градус уу? Тийм, 30 градусыг Монголын зуны халуун өдөр шиг л байна. Ер нь 12 сар хүртэл гоё тий. 12 зэ яг ингээл нэг шалдан явах үе бол одоо хэдүүлээ нэг 2 7 хоног бол ингэж шалдан явж болно шүү дээ. Тэрнээс хойш бол яг нэг өмд цамцтай явхад болоод хаяа подволктой. За тэгээд нэг 12 сараас 12 сар хүртэл пүүз мартинстайгаа яваад 1 сараас өвлийн ботконд орж эхэлнэ. Тийм. Бас харьцангуй ер нь удаан амартай шүү. Тэгээ манай Монголыг бодвол цаг хугацаанд цаг агаар нь бас жоохон энэрэнгүй те. Энэрэнгүй. Манай Монголын өвөл ч бас аймар Мэдэхгүй. Гэхдээ би одоо яг үнэндээ Монголын өвлөө санахгүй байна. Эндхийн өвөл надад угаасаа л аймар хүйтэн санагддаг. Үгүй, Монголын өвөл аймар гурван давхар өмд өмсөө явхад л гоё хөлдсөн байдаг шүү дээ. Тэгэл нөгөө нэг аймар оролдоор оронгуут ингээл нөгөө нэг юу яагаал. Аа, нөгөө энэ цантаал сормуус мормуус хөлдөөл. Тэр аймар чимээтэй болчих юм лөө. За тэгээд валер орчоод яана гинэ. Who say that? Who say that? Гурлаа дурцаагаа эцтэй тий. Аа, за валер түн шүү тэртэй юм байна те. Яа алхацсан уу? <laughs> Яг хөө Хүсэл нэгтнүүд нь найзалцвал нь илүү дотно. Тэгээ хүсэл чинь юу юм бэ? Шууд л хэл. Хүслийг чинь бид билээ. Уудлаа өөрийнх нь бас даалт хүсэл байгаа. Аа, it's okay then. It's okay then. I can go home. Oh yeah. And we can walk guys. We can walk. If you want us to walk. Walk гэж. Юу. Одоо тэгээ тэрний дараа юу хийх юм? Нохойнуудаа тоглох уу? Тэгэл да өөр хүмүүстэй хөгжилдүүлье, тэгээд боулинг тоглоё гэж. Хүш чамд найз теннисний чи юу байгаа зү? Теннис тоглох уу? Надад байхгүй шүү дээ. Уянгаа шүү дээ. Теннис тоглох уу гэхдээ тоглож үзнэ гэж манай сарагч намайг одоо хэдэн сар морьсон сарагч үзчихээвэл дүүн стилээ сэтгэлийн мухарт та бодогдсоор яваа шүү. Таны үг бодогдсоор байгаа шүү сарагч. 사랑해 사랑 Үгүй гэхдээ тэгэл кино мино үзэж байгаа юм. Кино үзэж болно. Яг та нар боулинг тоглож үгүй. Конзорын нөхөө зүгээр. Конзорын ямсын кино хөгжилтэй Тоор хөгжилтэй бөмбөлөг гэж кино мэдэх үү? Мэднэ шүү дээ. Аймар царай муутай бөмбөлгнүүдтэй юу? Бөмбөлгнүүд биш эмтэд. Бөмбөлөг шиг. Би хөгжилтэй бөмбөлгүүд үздэг гэсэн юмэр. Нөгөө нүд мүд нь ингээд модноос зүүгдээд ингээд доош унж манаад идэг нэг хүүхэд нэг нь байдаг шүү дээ. Аймар тийм яг чихэр зоогсон чихрээ ингээ авах нүд нь бүлтрүүл явж гарч ирж мэрээ. Тийм юм л үзэж өслөө шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд тэр Том Жерри Мори биш ээ нөгөө нэг юм уу хар. Аа, Том Jerry яасан гинэ. No погоди могодыг л хар. Тэгээ бас нэг юм No science. No poverty. Тэр нөгөө нэг бас нэг юм юутай хүүхэлдэй байдаг шүү дээ. Өө тэр нэг Сахалтай юу сохор номтой юу? тий сохор номтой тэгээд боо моо гаргаад ингээд бич бич дээр хөвчээд тэгээ бүр ингээд сүүлд харсан чинь ингээд шууд боов гаргацсан тэгээд ингээд тэр нь ингээд жижигхэн гараад ирсэн. Тэгээ боовных нь эргэн тайвар ингээд дүүр аймар юм сагалгаар хар ус ус үстэй. Тэгсэн зүгээр ингээд бич дээр хэвчээд байсан. Тийм л юм үзэж өслөө. За хоёр хүүхдийн хүслийг биелүүлж бүгдээрээ валер орцгооё. Хоёр хүүхдээс өөрийгөө бас ялцаахгүй байна. Бас тэгэл тийм биз дээ. Тэгээ тэрний дараа нохойнуудаа тоглуулаа. Тэгэл ер нь өнөөдөр дуусчих шиг байна да. Өнөөдөр ерөнхийдөө нэг юм маш chill тийм онц сонин содон зүйлгүй. Тийм. Тийм өдөр болж өнгөрч байна. Одоо бас гоё шүү дээ, тийш сэгсгэнээд яваад байхгүй тий. Амар идэж ууя гэсэн биш. Аа, did you? No, I didn't. Oh, you did. No! Яг. Did you? She did. Намайг гүтгэнэ гинэ. Унгачихсан байна гинэ. Намайг бүр байнга гүтгэн заа ингээд did you гэл өөрөө бас амар бас хаяада дэлээ бавдах юм байж. <gasps> Тэнд юу цагдаагийн машин болох тийм. Галын машин юм уу? What's wrong? За сая нөгөө велюр гэдээсэн чинь очсон чинь хаачихсан би. Тэгээд маш удаан хугацааны эцэст ярилцсаны эцэст хаашаа явж байгаагаа мэдэхгүй лээ. Тэр уг нь яах юм гэж зөндөө л хэлсэн гэж. Яах юм аах юм гэсэн чинь мэдэхгүй хаашаа л авч очиж яваад байгаа юм тий. Бүү мэд. Яа гэсэн. Ямар зайрмаг идэг гэсэн биш тий. Юу авах юм? Та хоёр юу авах вэ? Хөө эднийх нээр chicken fingers-ээ гаргадаг болсон юм ш найз. Тийм үү? Тийм. Тийм. Гаргахаа больсон шүү дээ. Тийм үү танд хоёрыг багт гаргадаг гэсэн юм уу? Тийм шүү дээ. Бид нар чинь тэгэл амар гэдэг балддаг гэсэн шүү дээ. Тийм үү? Hi, will you be using your rewards code today? No. Hi. Юу авах вэ? Just a second, please. Okay, just let me know when you're ready. Okay. Зүгээр кон авъя. Can I get a one vanilla cone, please? Make it two. Actually, can you make it two? Okay. And then can I get a strawberry sundae with nuts? We only have hot fudge and caramel. We don't have nuts anymore. Oh, okay. Can I get an Oreo McFlurry? Okay. And then, do you have cookies still? Yeah, we do. Can I get one cookie? Okay. That'd be all. Also, did you want to round up for charity today? Sure. Okay, you can pay for it. Okay, thank you. Нөгөө нэг таньдаг хүн тэгшлээ таньдаг хүн. How much? $10. Oh, okay. So one McChicken sandwich, one McRib French, right? Аа, утсаар яриад байгаа юм. Нөө chicken микэн захиалсан юм болоо гэж бодлоо. За. Яасан бэ? Ямар гоё юм бэ? Тэгээ зогсоол дээр нь аа энэ чинь I have the order Hi. of two cones. Two cones and then Oreo McFlurry. Thank you. Яасан гоё юм бэ? Гоё юм. Мм. Ямар амар гоё юм бэ? Have a good night. Thank you, you too. Thank you. You're welcome. Нөө ямар амар гоё юм бэ? Би энийг барахгүй ч гэсэн зүгээр Oreo McFlurry тулгамдаад Icon хамжих. Cookie гинөө? Cookie авчдаг юм сөө. Гадаа бүр нар жаргаад яг амар гоё болсон юм шүү дээ. Ямар гоё юм бэ? 10-аас оноо өгөөрэй. 10-аас 10. Яг үнэндээ дээрийг хүнтэй адилхан л байгаа зү тэр хол явж ирснээс. Мм. Тэгэхээр гоё юм аа. За дараа дараагийнхаа үйл ажиллагаатай эргээ уулзацгаая. Кукигээ хараад байх. Cookie авсан байдаг. За. Явах гол яг байж байгаа. Одоо кофегоо санаад биш. За. Харуул та. За энийг шалгалаа. Бадмаа орох дургүй штэ. Бадмаа чи влогонд орох уу? Влогонд орох уу хальт? No. Дургүй. Гэрийнхэн залгах чинь тэгээд бид гурав орж нохойнуудаа тоглуулах чинь. Манай Никогийн ээж, Кодигийн маань хойд ээж, би урд ээж нь тэгээд Яхаараа хойд ээж гэдгийг. Наах зэх чинь. Би шалаа. Миний охин. Ай бортөр гэж. Ай бортөр. За орох уу? Тэгээ. За гэртээ ирсэн. Хальт хальт юу авсныгаа харуулъя бас уламжлал юм чинь тий. Бас олон долоо юм бас нээх аваагүй. Хамгийн гоё юмыг харуулъя. Манай охины Хар даа та нар ийм хөөрхөн хэлбэртэй нохойны treat тэгээд Кодид авсан. Энд одоо ингээд аймшгийн баяр болох гэж байгаа болохоор ингээд гадуур дотор ингээд хамгийн иймэрхүү юмнууд нь зарагдаад эхэлчихэж. Гөө Динеш. Өөрийнхөө юм гэдгийг мэдчихэж чараа. Гөө Динеш. Гоё мэд. Бөө баяр. За мэ. Аа. За өөрийнхөө spot руу явсан хараа. Яг өөрийнхөө нэг хэвтдэг. За тэгээд шинэ соргог юм бол огт аваагүй. Тэр нөгөө энийг Авдаг аа. кофенд уудаг ш. Тэрийг авсан. Үгүй энийг би талын баггүй. Аа? Муудчих юм л шүү дээ. Тэр мэдэхгүй байсан ч яах вэ? Өөр асууя. Тэгээ нөгөө нэг салад дрессер авсан. Ойрт энийг ерөөсөө идээгүй байсан. Хараа энэ Амар гоё шүү дээ. Ээж л гоо орч дэлгүүр мэлгүүрээс юм авчраад байдаг гэсэн. Оо хүүдээ нэрээ нэг ийм юм дурлаж авсан хараа. 72% dark chocolate гэдэг ийм chocolate chips. Тэгээ энийг нөгөө вафландаа хийж туршиж үздэг юм уу гэж бодсон. Маргааш өглөө туршнаа за. Тэгээд гоё болох юм бол пүүдэж орноосоо хуваалцах. Тэгээ энэ ингээд 80 калори юм биш. Тэгээ guys хараа. Энийг бас авсан нөгөө нэг энэ Монголд нэг банан гэдэг нэг байдаг штэ. Тэрний одоо бас хатаасан банан. За энэ нөгөө хатаасан манго. Манго. За үзэм. Та тэр дор нь харуулъя гэж бодлоо. Өө энэ анагийн хөгжилдүүлэгч. Анагийн favorite. Та гэхдээ зайрамгүй маймаг цогчлоо одоо тэгээд сайн л идлээ. Үгүй ээж үүнээ үүрүүлээд байгаараа. Энэ л юм болсон. Тэгээ одоо угаасаа идэж уушаа танихгүй бол гэснээр зарим гэдэг байгаа. Яг нь байнга юм чи. Үний. Тэгээ гадаа нэг гоё юм аа болохоор бас нэг сэтгэл санаагаа бас тий. Энэ нөгөө гоё кофений creamer маань Энэ амар гоё юм аа. Аль та наад та ийм юмд айгуу дуртай юм тий. Чи дургүй юм уу? Би наад банан их иддэггүй шүү дээ. Амар гоё шүү дээ. Монголд байхад ээж дээр амар хийддэг гэсэн. Юм улбар шар цаастай. Арай жоохон Тийм тий хатаасан банан гээд тий. Миний үнэ болно одоо гэдэс нь өвдөж шүү. Көдөө уг нь ийм идэх дуртай даа чи идэхээр гэдэс нь өвдчихдөг. Cottage cheese. Маа нэг энэ юу маань жоохон муудцсан идлээ. Тэгээд хаяхаас ер нь гэхдээ зөндөө идсэн л те. Яа, энэ шумуулан цацалчих. Тэгээ одоо бид хоёр кодигоо гаргаад Никото тоглуулах чинь тэгээд Тийм тэгээ гадаа гараад бичлэгээ хий. Яа. Жоохон дулаан хувцас өмсч орохгүй нөгөө намрын сэрүү намар дэндүү нэг цуул байдаг штэ. Намрын сэрүү ганганаа найзыгаа шаргал ододыг харахад настай бүрэлэж минь дээ. Аав минь аав болдог штэ. Намайг санах юм да. Уулын боо нуурам дахь цагаар. Алив нэг Монгол их халаачих гэж. Үнэн нүтгэ зоридоо би Усны туяа царцахын цагтаа ухаан тавдаа очино би. Ой энэ хэсэг амар сайн мэд. Гэхдээ тэр дээр үе аймагаас тэр Тамирын эхнэр шиг хартай бол яана. Гоё юм хөөрхөн юм тий. Тийм бүр Тамирын тэгэл амар хайртай тий. Эс өөр ингэж болчих уу? Манай энд хардаа дөнгөж 6 өнгөрөөд бараг 7 чулууг байхад одоо ингээ харанхуй болж байна. Ялгаагүй Монголд гэхдээ ялгаагүй болчихсон. Гэтэ Монгол арай хойно жаргадаг те. Тэгээд одоо эндээ энд 10 сарын хэднээс шилжүүлээ нөгөө цаг нь өөрчлөгдөөд тэгээд бараг 4 цаг гэхэд харанхуй болдог боллоо. Яг өвөл бүр яг амар тэгдэг шин. За guys тэгээд гадаа гараад хүүхдүүдэд тоглуулцгаая. Нэг дүүдээ нэгийг авчи. Кодэд бас нэгийг авчих. За. Энэ бол өнөөдөр өгцөн. Энэ бол Кодигийн омега. За энэ бол энийг сая код идсэн. Энийг нэг код авъя. Кодид болохоор оо юу юм бэ? Юм хүүр нүд юм бэ нүд. Илүү дээ. Ямар гоо хазчмаар. Аа, smells not good. Худалдагч нь би энийг заримдаа өөрөө идчихмээр санагдаад байдаг амар гоё харагддаг тий гэсэн чинь амар хөөрхөн. За гарах уу? Хөш хойлоо орж ирж байгаа гэхдээ гоё бүзэртэх үү. Тэгэл та. Хойл зөндөө удаа бүзэрцэн. Тэгэл тий. Тэгээ бомбо хойл урууд очиж орж ирээд. За тэгье. Юу байсан? Теннис корт дотор хөөгдсөн. Саяын халзан малаас. Тэгээ охин маань бааж ин. За бас авах. Бас авах. За ингээд Эрдэнийн хоёр сайхан үр үндсийг нийлүүлвэс ямар хуу юу гэх бөгс нь ямар ижилхэн хайж явдаг юм бэ? Үгүй ямар хөөрхөн явдаг юм бэ? Яа. Эхнэр нөхөр хоёр гэдэг байгаа шүү дээрээс. Яг хоо фиансе юм уу? Сүйт залуу сүйт бүсгүй. За тавиагүй байгаа юм чинь сүйт залуу гуйхаас нааш одоохондоо найз boys, right? Муухай ингэж бичлэгээ төсвөл яг. Муухай. Хавхар. Дандаа л нэг урлах гэсэн л бас өөртөө хөгжүүлэх зүйл аваад ирээ. Яа, за guys. Муль ууж үзээд ариун найз маань Монголоос авчирч өгсөн юм. Аймар гоё амттай юм байна. Аа, ар талынх нь шүүгэрийнх нь юм хараад байгаа юм чи. Of course. Жоохон байхдаа сав саваар л нүлдэг байсан гэж. Хийх юм бол юм нэ. Нээрээ би өдийгөөс төдий хүртэл юу төдийгөөс өдий хүртэл одоо дөрвөн ам бүлтэй айлын нийт калорийн Чихэр иддэг байсан баг. 8.7 г, илчлэг 44 ккал гинэ. Йоо, Хойлоо нэг хүлэрчих үү. Яг Монгол юм таньдаг нэг юм танил амт. Одоо тэгэл энийг чинь уугаал гоёо гэд бас байдаг гоё. Гоё. Тэгээд мөлт гоё Алибаба. Тийш тий янзах бичийн юу үнэт шоколад энэ гээд байдаг. Юу мэдэхгүй Наполеон гэж мэдэхгүй гурвалжин. За чи 50 пүлч гэж мэдэхгүй. Мэдэлгүй байд би 50 пүлч гэж зардаг байсан. Тэгэл Чи алаг еэвэн гэж мэдэхгүй. 10-ын чавга гэж мэдэхгүй. Үзэртгүү. Чулуун чихэр гэж мэдэхгүй. Мэдэлгүй байд юм би. 5-ын га гэж мэдэхгүй. Мэдэхгүй л дээ. 5 төгрөг мөрөг гэж байдаг байсныг чи мэдгэчихгүй байх. Эндээс хэн юу аваад энийг ингээд spoil хайдаг байдаг лээ? Нөгөө нэг энэ Versace-гийн миний цүнх. You spoiled it. You ruined it. Би бүр ингээд аймар нямбаа өрөөл ингээд тавьчих. Зүгээр шууд ингээд сугалаад бүх юмыг буулгаад авчихсан биз шүү дээ. Ийм заваан болохоор чи би байг өглөх хэрэгтэй болдог байхгүй. Муу юм. Би буцааж ихтэй янзалж штэ. Юу гэж буцаж өөрөө хийц би л энийг буцаж хийж янзлаа шүү дээ. За 13 юм уу юу? 13. Энийгээ зү. Тэр тэргүй сонсогдож байгаа хөөе. Ямар муу сонсогдож байгаа юм чи. Хэрүүлж балиар зааван бүтүүлэх юм бэ те ард түмэн минь. Улаан хүмүүс найжсан юм. Энэ штэ. Өнгө гэж мэдэх үү, улаан өнгө гэж мэдэх үү? Кодыг ах. Уг нь наадах чинь нэг кодод өгөх байсан юм а тэгсэн чинь мартчихаж гарах та. Маа. Өгцөн бид өгцөн одоо 2 3 өгцөн гэтэн нүх чинь цацган мацхан харавч штэ тэгээд. Цанийг л хүчил тоо. Хүүхний гурь дахь. Суу кодыг sit. Миний хүний sit. Sit. Суу. Wait. Тэр код. Оо. Wait, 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 wait. За өнгөрсөн өөр өнгөрсөн. Яг хормын хар хар харагдуулахгүй яг идээд турсан юм шүү дээ. Тэгээд шидтэй ингээд хормын түтийг ирэхэд гээд ингээд зэлждэг. За юм ярьж байхдаа л идчихлээ шүү дээ. 5. Юу юм? 7. Хожоо нь юу юм? 9 10 11 12 13. Барьцаа нь? Барьцаа нь юу байх вэ? Хонжуур нь? Хонжуур нь уу? Тий. Хэрүүл бага хийх. Гүү картаа өгөөд дуртай юм авах юм уу? За хэрэг. Тэгэх юм бол би ерөөсөө энэ гуйлгах юм болоод гэр орноос өгдөг. Хэрвээ та хожих юм бол 4-3 байгаа мó? Чи ер нь өдөр туулж мэддэг юм уу? Та надад хожигдоод тэр намайг матархан болох гээд яг энэ үсэг дутуу байсан чинь хожигдоод зодч байсан намайг. Юу хэзээ гэж буудан дээр тоо мөр хэзээ хэзээний юм яриад байгаа юм. Юу гэсэн үг юм хэддүгээр юм гэлээ. Little girls. Тий. Нүдэ нөө. Тэгэхээр бүр шууд юм унангууд бүр нүдэн бүр ингээд Дөрвөлжин 3 байхгүй би гарлаа шүү. Гуравтаа мó харуул. Гуравтай. Ямар гуравтай? За яах вэ? Гарахаас. Харуул энэ тэр гээд аймар юм trust issue-тэй бүр. Тэгэхгүй яах юм. Та намайг дээвэрчдэг үсттэй. Энэ ямар муу ёрын хөзөр вэ? За яасан бэ? Би юм бо. Муу арав юм уу? За одоо яадаг юм байгаа юм наадах ч одоо. За мэ. Байхгүй. Байхгүй гэж юу? Гурван том байгаа юм уу? Яаж байх вэ? Яаж байх юм? Байгаа юм уу? Байхгүй. Яаж байх юм? Яаж байх юм? Ийм муу юм бүр чихэр өөрөө чилээ гаргасан. Яаж байх вэ? 9. Ганц тоглоо зайлаа. За 15 орол тоглоё за юу. 9 чинь double юм байгаа зү. Double дахгүй шүү дээ. 10-аас дээш double шүү дээ. За яг хөө тэгвэл 9. Одоо дахиад нэг тоглолт гэхэл та зайлаад их юм биш үү? Амархан юм аа доо. Ямар өөртөө итгэлтэй юм бэ? Яа бүр инээд хүрээд Өөрийн юм юм. өөрийн нартай байхгүй бүр. Хүү яам л та. За юу санадаг юм билээ? Аа, одоо тэгснэ гуйлах чинь түлэх чинь болно гэснэ юу санадаг юм билээ энэ тэр гинөө. Яг чи сан нэг чинь дуртай юм чи авч байгаа за. Зүг зүр өөр авч чадвал таны гэр юу гэх вэ? Намайг эр цэвэрлэх намайг надад саад болохгүй, боодор болохгүй. Чигчийн урны чилээ гаргахгүй. Суганы булчирхай байсан биш шүү дээ. Энэ ямар аймар том хүүхдээ. Йоо, энэ одоо юу юм бэ? Муу юмнууд ч яаж мэдв? Одоо юу ч. Ямар муу ёрын гартай амьтан бэ? Энэ ямар муу ёрын гартай амьтан бэ? Пүү юу ч үгүй байдаг нас үгүй бүр өөрөө өмнө сайн одоо тэгээ. Ямар хэцүү амьтан бэ? Энэ бүр ямар муу ёрын ийбэлдэггүй. 1 2. Энэ ямар муу ёрын бод. Арайч дээ та одоо ямар балиар харамч. Яана. За ухаалаг хүн би ухаантай юм чинь. 1 2 3 4. Ямар тэнэг мод вэ? Яава. За бэ зэ. Яава. За бэз. Яа, яава. Ямар ядгаа. Чи хэр тэвчээртэй вэ хөхөд? Яава. Ямар ядаргаатай. Юу юм бэ? 3 4 5 6 7 юм уу? Тэгээд юу байна гэж бодов. За. Хатан бүлхэн юм уу да? За байхгүй яаж ах юм гүрэмч мод чинь. Энэ 2 7 юм уу да? За 2 9. Байхгүй. Яаж байх? За 4. 1 4 юм уу? Тэ 1 4. Дийлдэг 4. 10. Дийлдэг 10. Ямар овоо? Боол. Байхгүй. Яаж байх вэ? Хатан яаж байх вэ? Байхгүй. Яа. За хэд 4 юм уу? 9 4 хэд 13 хоёрхан тоо юу байх вэ? Чилээр хөзрийн хаан гэж кино мэдэх үү? Надаас хэвзэлсэн кино энэ гэж. Яаж ч мэдэхэд ээ энэ код дээр чинь мөр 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 гэж. Яаж ч мэдэхгүй дээ та нар нэрээ. Чи бас би ч бас нэр гэрийнхэн хөзрийн аваргаар тодорч илээ шүү дээ. Хамгийн сүүлд авто тунаж үлдээл те. 8 уулаа тоглож, 6 уулаа тоглож эхлээд бүгдийг нь зайлуулаад няцлаад таныг бол би ихэд ингэх юм бэ дөө. Яасан бэ? Яагаад ядраад байгаа юм бэ? Ядраад. Хөзөр тоглол ядарч юу? 3. За. Йоо, баахан тоонууд байна. Ерөөсөө мод ирэхгүй байна. Хожил хожил үнэртэж байгаа ч нэг гинэт. Йоо, юу энэ одоо? За сугал. За нэг шанс биш юм уу? Нэг харсан чинь. За за яах вэ, яах вэ? Ухаалаг юм болохоор хаж хэлгүй би. Яасан ширгээд байна уу? Хоёр юм бэ? Юу юм шиг байна? Хүмүүн. Нэг өөрөө нүдээрээ харчихтаа нам хоёр нүдээ онгойлгоод яаж явах юм бэ? 2 6 байгаа. За. Яасан том хүү вэ? Хоёр боол. Яаж байх юм бэ байх та нарт? 1 2 3 4 1 моо юм аа. За мэ нэг муу 7 юм уу да. За 10 юм уу да. Хартын юм уу да. Аа нэгэн дээгүүрээс сугаллаа да гэж. За. За байх. Яаж байдг юм? Байгаа юм уу? Яаж байх юм 3 өдөртөө бэ? Яаж байх? Ганцтай. За мунасан дарц хэдэн? 14. Яа, бас нэг тийм юу хөөрхөн гүрдгийг одоо нэг хожигтой л тэгэл зайлаад нэг нэгтэй үлдэн тэгэл зайлах шүү дээ. Хөөрхөн дүүд ирэлгүй шүү. Ер нь жоохон хурган бас энэ те энэ карьерт те. Би чи ямар чиний насанд хөзөр тоглож явсан биш, хичээлээ хийж явлаа. Ямар худалч юм. Чамайг би ширдгэн дээрээ шээж байхад би ширэн бөмбөг залаал явж илээ нэр. Яа, ярьш. Хөзөр мүзэр эргүүлж явсан биш. Одоо би хөзөр эргүүлээд байж байгаа. Би ингэ Ой чи хаавтаа мөрөөддөг байсан. 5000 10,000 заягаар мөрөөдсөд тоглодог гэсэн за энэ хоёр бүр. Аавтаа би бүр шөнийн 4 болтол нүх шахаж тоглодог гэсэн даалгавар. Okay, hello guys. Нэг чи эндээс надад гай болохоо больчихмоор байна. Яаж гай болсон би дөнгөж нэг секунд паузлаар ялаа шүү дээ. Сая өмнө хожигдоод уур нь хүрээд. Оо мартуулчих хэд вэ? Ийм ойрсон ч муутай юм байж 5 6 7 8. Ингээд 10. Яагаад нь хувь заяа төвлөрөл юм хачаа хачин 3 4. Яг шүү дээ. Энэ яахаараа хувь заяа Дөрөвдүүлээд 1 1 2 2 3 3. Зөв зөв байна, зөв ажил хийж гэж. Хэдтэй үлдээ. Хэл. Йоо аймшигтай юм би. Өөрөө ирэхгүй бүр хоолой молоо ингэ ингэмээр санагддаг юм шүү дээ. За энэ нусан бурант яаж хождог юм бэлээ? Ямар хөгжилтэй юм бэ? За тэгээ хожооч тэгээд. За бай зэ. Хожих би яриаг багт. Хожигдохдоо яриад. Юу юм бэ? Таван Таван цэцэг гэж мэдэхгүй. За юу юм бэ? За яг гарчих та. Ганц удаа. Яаж байх вэ? Яаж байх вэ? Аа, хожигдчихлоо. Аа, ямар амар уйтгартай юм бэ? Зэ болио. Чи ёстой амар юм. Чи яг хөзрийн хаан юм биш үү? Чи бүр хөзрийн хатын юм биш үү? Бүр амар. За за guys бид бүр уйдчихлаа одоо ингээд шууд зайлаа. Үгүй ян дугуйсыг урдс хөгжилж хөгжилсөн уйдчихлаа гинөө. Ямар амар сонин бүсгүй. За тэгээд одоо бид хоёр ингээд сайхан нүүр амаа цэвэрлээд ер нь орондоо ороод унтаад өгдөг байгаа. Тэгээд өнөөдрийн бид хоёрын бас нэгэн ийм нэг өдрийн маш chill нэг өдрийн. Тэгээ нэг олон долоо юм бол хийсэнгүй шүү дээ. Ерөөсөө идлээ, дасгал хийлээ. Цэвэрлэлээ, идлээ, идлээ. Идлээ. Тэгээд бичлэгтэйгээ хамт хийсэнд баярлалаа. Манайхаа нөгөө бид хоёр чинь нөгөө юмнуудаа ингээд нөгөө датануудаа харсан чинь манай үзэгчдийн биш үү те 65% бид хоёрыг subscribe хийхгүйгээр үздэг юм билээ. Та нар одоо яагаад subscribe хийхгүй байгаа? Тийм, тэгээд бичлэгэн дээрээ гоё YouTube дээр бид хоёрын channel дээр subscribe дараарай. Бичлэгэн дээрээ like, share мартваа. Тэгээд юу яагаарай. Instagram дээр бид хоёрыг follow хийгээрэй за юу. Тэгээд энэ удаад 1 2 3 Би байна. Тэгээд биш юун дээрээ яагаарай за. Тэгээ яа тэгээд яагаарай за. Тийм, тэгээд та хэд маань бас яагаарай. Тэгээд бид хоёр бас яалаа. Яа гэж бас бодож байгаа. Тэгээд яана. За тэгээд манайхаан Яа. Биш, хоёул хайжлаа утгаа. Хайжлаа. За ганц шүү. Хайжлаа удаад гурвууд хайжлаа удаад яслаа. Өө хөөе. Хоёулаа ингэе. Бэж энийг. Одоо аймар гоё санаа байна за юу. Ерөөсөө яг ийм аймар гоё гэсэн санаа нь аймар гоё санаа байдаг шүү дээ. Юу энэ тэгээ энэгээр түвдэг юм уу? Үгүй. Ингэнэ за юу. Ингэнэ. Ингээд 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 тэгээд ингээд чи авч чадах юм бол тэрнгээр намайг хусна, авч чадахгүй бол хусахгүй. Ойлгож байна уу? Тэгээ таахын ингээд яг энэ хүн миний гартай хамт Үгүй дандаа ингэж л авчиж явах юм. Ингэж л авна. Хурууг маань тас авчивал явах юм та. Тэгэхгүй шүү дээ. За билээ юм уу? За. Гэхдээ ингэнэ за юу. Би биш хойлоо ээлжлээд ингээд ингээд ингээд. Оо тийм үү. Аха. За. Хэзээ ч авч. Хуруу муруугаа хийх юм бол тас тавьчихаар юм шүү. Гараа аваач тэгээд. Хайрлахгүй байх юм шүү. За. За, уучлаа штэ. Яа таа. Яа яа. Яа. Худлаа ингэж мэгэж тавиад байна. Худлаа наана нүх мух гаргаж. Санаатай баач гэж. Энүүгээр нь шаачих юм уу? Яа! Юу л доо? Яаж ч байгаа юм уу? Энэ минүүгээр ингэж болох уу? Яг энүүгээр нь аймар өмж байгаа. Хотыг хараад домбоотой болсон байл би шууд ингээ маргаашаас жоох сонин маань юм яриад тах юм бол таны буруу шүү. Сэлээ. Йоо ёо ёо ёо. Ховчтой худлаа би ийм хүчээр тий. Энийг бүр худлаа та бэлтгэл хийжсэн байна. Ямар нэг юм би энийг ингэж аргална гэж. Йоо. Намайг бүр хамтан бүр яг ингэж энэ ямар аймар юм бэ? Үүцгүй мэдрэхүү. Би үзрэхүү. За манайхан тэгээд ийм гоё бичлэгтэй хамт байсан. За хамт байсанд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Bye bye. Bye bye guys. Би одоо бичлэгээ дуусгаж байгаад энийг жоохон хичээл сургаад байгаа гэж.